Гэнэтхэн нэг өдөр төргийн жагсаал аваад дайдархууллаа. Яг байна. Аа, сайхан уугдаж байна та. Чөлөөлөх дайны ахмадуудаас Дорнод байгаа нь одоо таад байх шиг байна даа, тий. Одоо тийм ээ. Тийм байх. Чөлөөлөх дайн бол удаагүй л дээ. Тэгээд сарын дотор л болсон да ерөнхийдөө. Сүхбаатар аймгийн нутагт байшинтын 7 дугаар дивиз гэж байгуулагдсан. Тэнд 3 жил зэрэгээр хайгаад 1942-аас 45 онд 3 жил сэргээл хайгаад халагдана гэж бодож тэр гэнэтхэн нэг өдөр төргийн жагсаал аваад дайдархууллаа. Үдийн хойно хоёр үед давшаад Сүхбаатарын нутгаас баруун шил гараад шөнө харахгүй байсан. Тэгээ шөнө жаахан бараа цас юм уу тиймэрээ тэр Мажийн гол нөө нэг гол байсан. Мартжээ нэрийг. Мажийн гол гэдэг шиг байд. Нэг том гол байсан. Голын хойно нэг сүм хийд байсан. Тэрний дэргэд нэг хэсэг Япон цэрэг байсан. Нэг дугаад. За тэгээ баруун талаас нь одоо манай Монгол ангийн бас хагасан Осоргийн ангид авчиж. Манай ангиас нэгэн түрүүн тэр ангийг ороод авах гэж очиж тэгээ яагаад буулгаж явсан юм байна. Авсан. Тэгээд байж тэр Жанчүүгийн даваанд одоо байлдахууллаа гэдэг манай ангийг. Жанчүүгийн даваа руу давшаад 200 км гэсэн үг яваал Жанчүүгийн даваас. Зуурт явж байтар дээгүүр онгоцнууд нийцээд байлдааны онгоцнууд нийцээд тэгээд цэнхэр хотоо хөшиглөөд юу юу гэвэл хижигнээд бөмбөгдөөд Жанчүүгийн даваанд манайхаа ингээд түрүүн очсон ангиуд бөмбөгдөөд тэгээд манай ангич нэг хүч очсон, тэгээд дайсан бууж өглөө. Агаараас агаарын цахилтан цахилдаад зэрэг гэдэг мэдээ ирсэн, тэгээд явж байдаг. Тэгээ манай анги дэргэд нь очиод эгэ дайн дараагүй ээж тэр. Дай дуусан. Тэгээд танай анги одоо юу манай ангийг Хянганы нурууг давах. Тэнд одоо дайсан байж магадгүй. Япон цэргүүд байж магадгүй. Тэнд самналт хийх зорилгоор үүрэг өгсөн. Тэгээ Жанчүүгийн даваа руу давшаад тэгээд их өндөр даваа Жанчүүгийн даваас нэг хайран замрах юмтай тэгээ мадан дотор Дахиад их өндөр зарим газар. Морины юмал тогтохгүй хойшоо гулгаад. Унааж явахаар хойшоогоо шавтарсан ч гэх. Тэгээд явган хөдлөөд мэлэн энэ тэр болгоо тэгээд бүх цэргүүд явган даваад авсан. Их өндөр даваа байна да. Тий, Хянганы нуруу. Яасан Хянганы нуруу даваад ороход урд талд нь бол энгэрт нэг тосгон байсан. Тэгээд лидер гэдэг нь 100 гаруй Япон цэрэг байсан. Тэгээд нэг одоо яасан хэлцээр хийгээд одоо бууцтай яхах байлдаан гэх юм уу. Буулгаж авсан юм байна тий. Тэгээд боож өгсөн. Тэгээд 100 гаруй Япон цэргээ ажиллаж яваад тэгээд бидний нэг тэр орхон ангид тэр цэргийн тэр юу буулгасан бууж өгсөн цэргүүдийг шилжүүлдэг нэг газар байсан. Анги байсан. Шилжүүлчихээд тэгээд бидний нэг таван байлдагч ийг үлдээгээд морь ангаар шууд морь ангаар. Тэгээ анги маань тэр давшаад явсан. Бидний таван цэргийг тэр тосгон дээр үлдээгээд. Тэр цэргийн ангийн байр Япон цэргийн ангийн хараал Япон цэргийн байрууд нэг урд. Гурав мордон байсан. Гурав дөрөв. Тэгээд нэг хараад үлдээд Бууловскийн тэр байшинд нь хийчихсэн байсан. Тэгээд энэ Бууловский харж байгаад шинэ зэрэг маргааш наасан уу? Шинэ зэрэг хойноос ирнэ. Тэр нь тавьж байгаад бууцал юм аа. Аа, зөв. Япон бууцал юм шүү дээ. Тийм байна. Тавьж өгөөд тэгээд ангийн хойноос очоорой л гэж өгсөн. Аа, зөв. Тэгээд би таван зэрэг үлдсэн, таван зэрэгт би үлдсэн. Тэгээд маргааш тэр шинээс эндээ хоноод манай эргүүл хийгээд тэгээд хоноод амраад орой үжээ тэр машинтай шинэ тэргүүд ирсэн. Аа, зөв. Бууз үсэхгүй. Аа, зөв. Тэгээд нэг буу цалин тавьж өгөөд тэгээд тэр манч арай хүрээгүй шахаад үлдсэн. Та хэдтэй байсан тэгэхэд ер нь? Та тэгэхэд хэдтэй байсан бэ? Би одоо 13 жил хэрэгээс 19 тэй хэрэг гэдэг 22 тэй л байсан байна. Аа, залуу одоо. 22 тэй. Халагдахынхаа наад тал дээр чөлөөлөх дайнд явсан юм байна тий? Тий. Тийм байна. За, тэгээд та цэргээ албаа хааж ирээд энэ аймагт ямар ажил хийж байв? За, 300 сумын харьяат би чинь одоо үндсэн харьяат. Ирээд юу хотод 2 жил Япон цэргийг арай барилга барьж 2 жил барилга барьсан. Тэр хотын баруун талд соёлын ордон гэдэг нөгөө гурван давхар болоо да. За. ПМ-ийн тийм том байшин байсан. За. Тэрэнд Япон байрлал. Аа, за. Ажил дээр нь одоо бас шанал тавьж ажин хийх. Зөв. Тийм ажил хийж байсан. Япон цэргийн. За. Тэгээд 2 жил болоод одоо 47 оны 11 сард Япон нутаг оцголоо. Аа, за. Халагдаад. За. 300 замдаа ирээд. За. Замын дарга Борын маж гэж загалын хүн. За. Байж дарга байсан. За. Зууцсны завдын тасгийн эрхчлээр ажиллав. За. За л гэсэн. Тэгээ тасгийн эрхч гэж үүний. Аа, зөв. 58 онд чаавалсан 300 зам чинь бас нэг түр нийлээд нийлж. Аа, тэгсэн юм уу? Тий. Чойбалсан 3 цагаас сум хоёр уу? 58. Аа, за. Бас та мэдэхгүй түүх байна. Тий. Тэгэлтэнд би Чойбалсан замын зүүнний заводын даргаар. Аа, за. Томилогдоод. За. Тэгээ Чойбалсан заманд 2 жил зүй заводын тасгийн дарга биш завод мастер дарга нь болсон. Аа. Заводын дарга хийж байгаад тэгээд хүүхэд манай дөрөвдүгээр ангид сурч байсан нэг хүн нэг хүү байсан. Тэгээд тав тагсаад замын сургууль тав дугаар анги байхгүй учраас аймгийн төвд суулгаад. Аа, за. 6 хүүхэд. Тэгсэн чинь бас ах дүү тэгээ хүүхдээ байлгаад байсан чинь бас болж өгөхгүй. Гэр орондоо санаад хүүхэд. Аа. Тэгээд аймгийн төв хүүхдээ яг болоод ажлаасаа гараад. За. Аймгийн төв чиглэж ирсэн. Аа, за. 60 онд. За. Тий. Ажил төрлөгүй байж тэр гэр бүлийн маань хүн нас бараад төрхийн нас бараад. Нас бараад тэгээд гурван чинь хүүхэдтэй үлдээд. Тэгээд нэг харин тэгээд зүү заводын ажил байгуул хийхээр болоод. Шинээр зүү завод Цэцэрлэг товчоо гэж байгуул шинээр байгуулагдаад. Цэцэрлэг товчоо. Тэгээ цэцэрлэг удирдах товчоо. Аа, цэцэрлэг удирдах товчоо. Аа, зөв. Тэгээ Дарж даргатай Ахмад багш. Цэцэрлэгийн Удирдах товчоо. Хоол хүүхдийн хоол унд гэдэг. Аа, зөв. Тийм ажил би хийгээд. Аа, за. Тэгээд 30 жил хийсэн дээ. Аа, тэнд удсан юм байна дээ, тий. Боловсролын байгууллага. Тийм байна. Боловсролын байгууллагад ер нь удаан ажилласан байна шүү, тий. Тэтгэврээ аваад бас нэг хүн олдохгүй байна гээд. Аа. 6 жил ажилласан. Аа, зөв. 66 настай тэгээд дэлхийдээ бүр гарсан. Аа, зөв. Тийм учиртай даа. За. Та чинь тэгвэл одоо тэгээд чөлөөлөх дайнд оролцоод дараа нь сумандаа ажиллаад тэгээд дараа нь аймаг дээр боловсролын салбарт ажиллаад тэгээд өтгөртэй болсон юм байна шүү дээ. Зөв. Үнэр өтгөн олуулаа одоо ач зээгээ үтсэн. Ач зээ нар л олон байна те. Тийм байх, тийм байх. Одоо өөрийн одоо нэг ганц нэг өөрийн хөвгөө Баттамар окей. гэж байна. За, өсөхгүй. Энэ ерөнхийлөгчийн бэлэг байгаа. Монгол Улсын ерөнхийлөгч танд бэлэг явуулсан байгаа. За, энийг би албан ёсоор танд гардуулж өгье. За. За. Их баярлалаа. За. Баяр хүргэе. За, баярлалаа. Өсөхгүй. За. За. За, энэ миний бэлэг байгаа. Засаг даргын бэлэг. Тий. За, энийг бас танд ингээд өгье. За. За, сар шинэдээ сайхан шинэлээрэй та. За. Эрүүл энхийг хүсье. За, сайхан шинэлээрэй. За. Ажлын амжилт хүсье. За, баярлалаа. Эрүүл энхийг хүсье. За, баярлалаа. За. За. Зүгээрээ зүгээр. Тэгэхээр жам удаад юм ая мартаад юм болж. Үгүй та харин сайн санаж штэ энэ чинь. Одоо та 100 гарантай гэх чинь тэгээд энэ түүхээ бүгд нь яриад санаж ийн гэдэг чинь та бас сайхан ануухнаараа байна бас. Нэг одоо энэ бол тий.